Сая Сүхбаатар дүүрэг дээр би иргэдтэй уулзалт хийж бол явлаа. Тэгээд энэ дээр бол энэ хэрэгжилттэй холбоотой нэлээд олон асуудал бол гарч ирж байна. Нэгдүгээр асуулт. Газрын албанаас асууя. Улаанбаатар хотод газар өгж байна уу? Хувийн хвшилж асуулаа, хувь иргэнч асуулаа. Авч чадахгүй байна гэж. Тэгвэл 2025 онд хэдэн га газрыг өгвөө? Хоёр дахь асуулт. Энэ өгсөн газрын хэдийг хувь иргэнд өгөв? Хэдийг аж ахуйн нэгжид өгвөө? За гурав дахь асуулт. 2025 оны 12 дугаар сараас эхлээд 07 өгч байна гэдэг зар хаасаагүй явлаа. Иргэдтэй уулзахад яг энэ асуултыг асууж байна. 07 өгж байгаа мó аваагүй бид нэр авч болох уу? Авч болохоор бол хотод авч болох уу? Хэрвээ энэ үнэхээр үнэн байгаа бол Улаанбаатар хотод өгж байна уу? Өгж байгаа бол аль дүүрэгт хаана энэ 07-го аваагүй иргэд авч чадах вэ? Тэрийг тодорхой хариулж өгнө. Дөрөвт өгч байгаа одоо үнэхээр 07 өгж байгаа бол ямар одоо иргэн аваагүй иргэн хүн ямар бичиг баримт бүрдүүлэх вэ? Тэрийг дүүрэг дээр өгөх юм уу, нийслэл дээр авчирж өгөх юм уу? Энэ дээр маш тодорхой болгож өгөөч. За 5 дугаар асуулт. Сүхбаатар дүүргийн 16, 17, 18 дугаар хороодын иргэдээс бол асуулгаж байна. Одоо манай энэ дам даржаа тэр хаваар таван буудлаас цаашаа энэ хавь дээр газар чөлөөлөлт хийгдэх үү? За тэгэхээр үүнтэй холбоотойгоор 2025 онд хэдэн га газарт газар чөлөөлөлт хийгдэв? Нэг энэ дотроос Сүхбаатар дүүрэгт хэдэн га газар чөлөөлөлт хийгдэв? За яг саяны хэлсэн Сүхбаатар дүүргийн 16, 17, 18 дугаар хороодын нутаг дэвсгэрт 26 онд газар чөлөөлөлт хийгдэх юм уу? Хийгдэхээр бол тэр зураг төслийг надад гаргаж өгнө үү? Би бас энэ асуусан иргэдтэй дамжуулж бол өгье. За 7. Надтай бас яг энэ уулзалтын үеэр олон жил газар дээр амьдэрсэн тэгсэн мөртлөө газрынхаа гэрчлэгийг авч чадахгүй байгаа гэд хэд хэдэн ийм иргэд бол уулзалтын үеэр тусад нь ярьж гомдол гаргаж байна. Надад бас ийм хүсэлтүүд ирсэн байна. Тэгэхээр 2025 оны энэ үйл ажиллагааны дунд та хэд маань хэдэн ийм айлын асуудлыг шийдвэ? Тэгээд одоо яг ингээд шийдэгдээгүй байгаа энэ айлуудад би юу гэж хэлэх вэ? Хэнд хандах ёстой юм? Дүүрэгтэй юм уу? Эсвэл төлөөлөгчтэй хандаад би энийг одоо нийслэлээр бас та хэдэд хариуцуулж өгч болох юм уу? Болохоор бол та энийг яг болно гэдгийг тодорхой хэлж өгнө. За 6. 2025 онд жижиг дунд үйлдвэрийн хэрхэн дэмжвэ? 2025 онд жишээлбэл одоо жижиг дунд үйлдвэрийг дэмжих хэдэн төгрөгийн хөнгөлөлтөө санхүүжилт олгоо, хэдхэн аж ахуйн нэгжид олгоо. 26 онд одоо хэдийг олгохоор бол бас төлөвлөгдсөн явж байна вэ? 7. Нэг санал байгаа юм. Яг ингээд одоо сая хурал эхлэж байна гэд би өөрийнхөө хуудасаар ингээд зарлахад бол нэг иргэнээс бол бас санал бол ирж байна л да. Юу вэ гэхээр газар олгоход та нар заавалжгүй хашаа хатах гэж ярьдгийм аа. Тэгэхээр энийг хашаа хатгах биш, харин боцоогоор энэ газрын асуудлаа заагаа яг та нар ингээд буцааг тарих замаар шийдчих юм бол саяны энэ богдуулын дээр гардаг шиг энэ буг болон ан амьтад бол ийм хүнд нөхцөлд бол орж одоо сөрөг үр дүн бол гарахгүй. Тэгэхээр энэ шийдлийг бас та бүхэн судлаад үзээч гэдэг ийм санал ирж байна. Тэгээд энийг бас та бүхэнд уламжлая. Та бүхэн маань энэ дүрм журамд хэрхэн бас оруулж болохоор байна. Судалгаа хийгээд бас биднэрт хариу өгнө. За баярлалаа. Нийслэлийн газар зохион байгуулалтын албан Сүхбаатар. За 2025 онд хэдэн га газар олгосон бэ? Хэдийг аж ахуйн нэгжид хэдийг иргэнд олгосон бэ гэж асуулаа. За 2025 онд нийтдээ дуудлага худалдаагаар 8 удаагийн дуудлага худалдаагаар 68 байршилд дуудлага худалдаа зарсан байна. За 68-аас 38 ялагч тодорсон байна. За 2026 онд 100 байршил нийтдээ дуудлага худалдаагаар зарлахаар газар зохион байгуулалтын төлөвлөгөө батлагдсан байна. За иргэнд бол 2025 онд засгийн газрын тогтоолоор 16548 нэгж талбарт газар олгохоор засгийн газрын тогтоол гарсан. За үүний дагуу
5318 иргэнд газар нь олгогдсон байна. 2221 иргэн олгогдохоор захирамжийн төсөл нь хүлээгдэж байна. 9909 үлдсэн юм байна. За дээрх газар олголт нь бол дандаа газар дээр хашаатай амьдарч байгаа айлуудын газрыг л баталгааж байсан. Тэгэхээр шинээр газар зааж өгж олгосон зүйл бол байхгүй байгаа. За 26 онд нийслэл дүүргийн газар зохион байгуулалтын төлөвлөгөөнд нийтдээ 14,000 нэгж талбарыг суулгасан. За 14,000 нэгж талбар нь бол одоо 2026 онд маш их том бүтээн байгуулалтын газар чөлөөлтийн ажлууд хийгдэж байгаа. За газар чөлөөлтийн ажлыг хийгдэхэд газраар дүүцүүлж олгохоор ийм зөвшөлтөө байдаг учраас за 14,000 нэгж талбарыг суулгасан байгаа. За үүн дотор мөн бас таны түрүүн асуудаг 5 асуултан дээр асуудаг олон жил амьдарч байгаа айлуудын газрыг хэрхэн баталгаажуулах вэ гэдэг бас айлуудын маань тоо орцсон явж байгаа энэ дотор 14,000 нэгж талбар дотор. За та тухайн айлыг шалгуулах шаардлагатай бол дүүргийн газар зохион байгуулалтын албан дээр очиж шалгуулж болно. Эсвэл нийслэлийн газар зохион байгуулалтын албан дээр очиад шалгуулж бас болно. За 2026 оны газар зохион байгуулалтын төлөвлөгөөн дээр за Сүхбаатар дүүргийн 17 дугаар хараан дээр дам даршаа дэд төвийн газар чөлөөлтийн ажил хийн. За дээрх дэд төвийн газар чөлөөлт бол нийтдээ 59 га газрыг чөлөөлнө. За 810 иргэний одоо эзэмшиж өмчилж байгаа газар өртсөн байна. За нийтдээ бол 112 орчим тэрбум төгрөг шаардлагатай гэдэг энэ төсөөлийн үнэлгээ гарсан байна. За мөн 25 онд Сүхбаатар дүүрэг дээр бол яг чөлөөлсөн га талбай хэмжээг бол яг одоо шууд хэлэх боломж алга. Танд одоо хурлын дараа албан ёсоор тоо мэдээллийг хүргүүлж болж байна. За нийслэлийн хэмжээнд бол төвийн 6 дүүрэгт бол шинэ газар олголт байхгүй, газрын нөөц байхгүй. Дээрээс нь мөн хэсэгсэн ерөнхий төлөвлөгөө хийгдэг учраас газар олох боломжгүй байгаа. За аслагдсан 3 дүүрэг дээр бол иргэдээс санал авж байгаа. Цахимаар газар гомцыг эмээн гэдэг хаягаар бол иргэдээс санал авж байна. За тухайн санал нь эдэн хүний хүсэлтүүд хаашаа гэдэг одоо тэр дүүргээр авъя, энэ дүүргээр авъя гэдэг ийм саналууд ирэх байх. Тухайн саналуудыг харж байгаа дараа оныхоо төлөвлөгөөний саналыг бас бид нар бэлдэх юм дараалттай байдаг. За хариулт дуслаа. Хашаа биш бут сөөгөөр шийдэж болохгүй юу гэдэг асуулт. Газрын эргэлтийн цэгийг бол яг хуулиараа бол тусдаа өөр газар бэхэлдэг ийм хуулиндаа залттай байдаг. За саяны хэлдэг төлөвлөгөөний төлөөлөгчийн хэлдэг санал бол болно л доо. Эргэлтийн цэгээ газараа тэмдэглээд үлдсэн орон зайг нь бол тэр бут сөөгөөр хийж болно. За 2025 онд бол жижиг дундуудад бол хөнгөлөлтөө зээл бол өгөөгүй. За ажлын байрыг бол 2025 он жижиг дундуудыг нийт 4000 гаруй жижиг дунд үйлдвэрлэлүүдийг бол сургалт түрээслэх арга хэмжээнүүдээр бол дэмжиж ажилласан. За жижиг дундууд дээр болохоор өмнө 10 жил олгогдсон зээлийн хэмжээнд дээр 6.2 тэрбумын эргэн төлөлтийн өрийн асуудлууд байдаг. Үүнээс 2025 онд бид нэр 142 саяны эргэн төлөлтүүдийг жижиг дундуудыг буцаж хийсэн. 400 сая төгрөгийн асуудлууд шүүхийн маргаантай буюу анх жижиг дундууд зээл авчаад өргөж төлөхгүй шүүхтэр явж байгаа асуудлууд байгаа. Энэ асуудлыг зэгцлээд 2026 ондоос бодлогын хэмжээнд банк санхүүгийн байгууллагуудтай ярьж байгаад бол зээлүүдийн асуудлыг хийнэ гэж ажиллаж байгаа. За 2026 онд хамгийн том төлөвлөж байгаа ажил бол 3000 гаруй жижиг дунд одоо өрхийн үйлдвэрлэгч нарыг за сургалт болон түрээсийн одоо байртай зарим одоо гадип болон бусад төслүүдээр хэрэгжсэн жижиг дунд үйлдвэрлэлүүдийг дэмжих инкубатор төвүүдийг бол бойжуулах зорилгоор бол үнгүй ашиглуулъя гэдэг юм бодлогын хүрээнд явж байгаа. Гадип төслийн хэмжээнд 5 байр Улаанбаатар хотын 4 дүүрэгтэр байгаа. За мөн одоо ингээд урт цагааны болон бусад ийм байрлууд орж байгаа дээр ингээд 3000 жижиг дунд үйлдвэрлэгч нарыг ямар ч энэ жил дэмжиж бойжуулъя гэдэг ийм төлөвлөгөөтэй 2026 оны томхон арга хэмжээ бол төлөвлөгдөд ажиллаж байна. За жижиг дунд үйлдвэрлэлийн газрын дарга одоо ерхий сайдын ажиллагаатай холбогдлолтойгоор төр чөлөөтэй байж байна. За баярлалаа.